Өнөөдөр би Minecraft дээр мутант болоод бусад мутантай хаалх болно. Тэгээ намайг яг юу яриад байгааг гэж өчлөв бичлэгээ тусна дээрээ. За сайн сонсогчдоо тэгээ бичлэгэнд ороод ирлээ. За өө үйл шимэг өчлөлтөч юм би интро метр гах гэж штт. За тэгээд болохоро харж байгаа шл би инфлат юм уу десерт юм уу гэсэн юм уурал дуурал тусан байгаа. Тэгээд болохоро хэдүүлээ болохоор эхлээд мутантууд үзэн заяа. Тэгээ алсан мутантаа би төөрээд өөр мутантууд үзнэ гэсэн үг. Тэр хэдүүл нь яалч гэсэн армор зэрэгтэл тээ. Одоо барай л ялхаг юм шүү. За diamond armor зэрэгтэй мэдээч. Тэгээ өөрөстэй нэрэд хийдэх юм аав. Gold plus 1 16 Gold plus 1 8 авчих уу те. А нэр те. Итриг өмсчүүд эгэ авах юм байна өөрсдөө. Мутант хаа эгүүдийг өмдүүд авах юм байна. За эхлээд болохоор мутант creeper, skeleton, вообще enderman, snowman, мутант зомби нэ. За. Окей. Эхлээд яг gold apple-а энэс нийтчихээ. Тэгээд за эхлээд энийг одоо 3 згсэн 4 5 одоо вэж өгшөч ямар аамар юм бэ ой. Окей, man. Ой, shit. Дэлбэрхэн үү бро. Тэгээд одоо 2 блокт яваар аваа гараад ийм юм хааш юм бэ. Оо shit man. Оо холтгоо. Оо эмара. Сая өөрлөгөө татаад байдаг шүү дээ. Энэд юу вэ? What the fuck? Би одоо яах дэлбэрэх юм ааши. За хэдүүлээ одоо харж ажлан мутант крипер болж болдог гэсэн нэрэ. Энийг арцгаая. Оо man, yes. Ой ой. Одоо тийм дэлбэрэх юм бол аман болно. Дэлбэрэхгүй байх л та тийм ээ. Одоо мутант эндермент үзсэн. Мо банд. За. Оо man. Чи өөрөө хаана байна? Йоо, чи чинь бүр крипрээс өчтэй юм шүү бро. Би чад дэлбэл чадахгүй болохоор л муу л та. Дэлбэл чаддаг юм бол үди чи дугцсан байгаа. Окей. Дай man. Юу чарахгүй байна, толгой хөргөж байна. Аа, юу дэлбэлч? Би дэлбэрээд байгаа мó. Би чад дэлбэлч алмаар байна бро. Код апл арай л хийдэж байна. Чи одоо амар их амттай юм бэ? Вэж би дэш гарах тийм. На крипч 2 блокер авраадсан сте байж л та. Оо man, shit. Shit man. Энэ одоо юу вэ? Энэ яаж дээ энэ одоо what the fuck? Уханда. Вылечрэ юу аргасан бэ? Туслаарай. Оо man, shit man. Чи тэр байна уу чи? Би яаж аваа гарч шүү. Солон гарцсан байна гэж. Чи блок мол лок аваад зөхөөдөх юм. Ой. Оо мо яах гэдэг юм бэ цаануд чи? Итрэт юу вэ? Дүд нь уучлаа штэ. За, крипера өргөж очдөг юм агаан дуучш. За, эндермен. За, эндермен яад гэн харъя л та. Бишээ. Йоо ёо. Чи за чи бовт чи бовт би удаан гүдээ би удаан гүд чи шото наа ямар аймар зөвхт юм бөхшөө хууе та за боли өгшөн байж би жоох цутаат л та ямар удаан гүд юм бэ чи за шанта энэ эндерменэр үзэхэд цутаат хөмжгөө юм байна крипер болоо үзт Хөрчсөн хавааг зодоодох юм а чи. Дээрс ч бай. К
комбо, тойрог комбо. Комбо ч гэж ерөөс зүгээр зөгч штэ. О майн. Дөхлөө гшүү. Хойлоо шог найзад ясан мэт санчино. О шит. Манаха крипер туслаарай. А шит майн. Тэр намайг харж байна уу? Ой. Чи манай виллеж рүү яач байна? Хойлоо шүү дээ, хүн шүү үзчихээ заяа гшөө. Крипер л ялтх юм да миний дүү. Ийм л хийс юм, окей. За одоо би крипер болж болох уу? Биш юм, юу болж болох вэ? Скелетон болж болох уу? Болох юм байна. Тэ харааж болохгүй мэн те. Тэгвэл энэний ямар хэрэг байгаа юм бөө үний? Тэгвэл өөрсдөө бөө авна юу? Сом бас. Дүнгт яах юм бөө хөдлөх юм уу? Хүүе ямар паналтай юм бэ нэ одоо? Амнаас нь сум гараад байгаа юм уу? Бра, that's a snow golem, ай. Ай ман, чи зүгээр зогтох байсан юм уу? Чи шог нь ирэх үе юм багас дээ. Астер амжилт шүү, бойл үлгүй. На чи бие биш үе. Чи юу нь яах гэдэг байгаа буцаан бэ? Эргүүл зогхгүй болохоор алхад юм амрах юм аа. Зов голом бол ямар сугам шүү нэ. За зомби, пүү буцар бай яадаг. Shit man, чи ямар амар юм бэ ман. Ма бомны амт амсан. Аа! Хууя өглөө. Гур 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 чи чам уртаг үзэстэй. Цээж мэж онголоод яасан бэ? Яа амар ойлтдаг дураггүй чи яасан. Манда. Оо би долирч нэрэ. Өчи зомби төрүүлчих юм те. Ямар амар ойлт юм бэ ой? Мчаа чи бөөдөл сарга өглөө өгшө. Хол ой, надад соолоо би цагдаад үт шүү. Аа! Холоогоо чи. Ир хүн үзий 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 ой. Аа чи идчихэл болох. Йоо йоо за боли боли хөсөө. Чи ой. Та би арай онх юм байна. Одоо л чи харсна уу сохор. Банд. Тот чи наа шидэхгүй шүү заяа. Хохин ч юм газар гэвтчих одоо уух заяа уухсан уу? Ой ой буцаж бацрээ дагараа ой. Ой. Чисэ ухчлээ гээг юм уу? Би их дэр ухттэй штэ яах гэ там бэ? Их дэр ухттэй штэ би. Бэчи би нэг хүүхдтэй нэг үсэтээ. За минь оо миний хүү над руу бодтук үлсэн юм те. Оо за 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 гаунс чи дайнд явлаач гш. За за баяртай. Маа мо баах үлдээ. Ингэж яхад нутлаа алхсан таахгүй энэ ара. Юм байна. Чи босоод ирд үлсэн ч юм уу те ара. Ингэдэг байхгүй далимдуулдаг байхгүй энэ ара. Хүүхдтэй алхаас Уучин чам миний хүүгээд харж үлдсэн юм даа нэрэ. Аа, полдулж байна. Охин ч илүү миний хүүч илүү. Оо, эндермен ээ, миний бро төрсөн юм аа. Хууе, та нар одоо ингэх үс юм уу? Балиар орилдсан уу дураггүй. За байж ёо ёо. Оо, shit man. Би хүүхдтэй өгцөн байна штэ. Скелетон гэж харж байна уу? Бро, оор ер нь стрэнгт өгнө өөртөө. Намайг алчаад явцсан юм уу дурак? Дахиад үтсэн ер нь яа тийм. Дахиад үтснэ аа ойлгүй ч бас. Алхаас нэг тайван үлдэхгүй нэрэ. Spider pig, мутант зомби. За байж одоо би өөртөө god apple онсоё. Одоо гондо дайрахгүй төг шөө. Оо. Үх ч юм уу? Хууя буцаа босоод ирлээ шүү дээ. Үхдэг юм шүү. Хууя үх.
эн чи өхтгөө биш үү ой. Аа, дөрөв удаа ингэ чиж өхтгөө нас ой. Хаал камер кино. Энэ ат яах вэ? Энэ яат ээ. Хүчтэй юм уу? Та хэдүүлээ Spider Pig гэх нэг юм байна. Тэрнтэй нэг үлдчихэ. Spider Pig, тийм ээ. Энэ та Creeper Shard. Энэ Soul Hand. What? Чи яах гэдэг вэ шүү? Тогс юм анда. Ям хурдан үт юм бэ? Байж л та би энэ хүнтэй юм үзэх гэдэг шүү дээ. За ой, Spider Pig хоёлаа гэж үзчих өгшө. Хоёр одоо хоёлаа үзэж эхэлж байгаа мó. Оо, shit man, манай Spider Pig-ийг яаж гэнэ? Маа чи юу н зомби төөх шүү. Маа да зомби төөх. Маа зомби чам зөрүүлээ за. Юу болоод байна аа? Аа! За үүц хоёул хоёр удаа үүцараа. Чи байж. Алчлаа штэ. Хавснаа да. За сүүлчих. Reaper Minio. Oh shit man. За энэ удаагийн бичлэгээ ингээд дуусгая. Гэхдээ нэг surprise төрчихш. Okay man. За тэгээ өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк болоо subscribe дараарай. 2k subscribe хүрсэнд баярлалаа та нартаа. Тэгээд баяр тань.